Альмас Movie Guide. Аз чиргалаар дүүрэн халуун дотно гэр бүл. Баяр хөөр инээдэр бэлгсэн сайхан найзуудгээд Саймон бол асар энгийн нэг амьдралтай. Энгийн хөөрхөн өсвөр насны хүү. Гэхдээ нэг юмыг эз тооцвол. Тэр бол ижил хүсдэг. Нэг хайр татам чимшиг баг зэрэг гонигтай чимшиг хажуу хөршийнхөө халуухан залууг нууцхан крашилж барьсан шигээ. Өөрөө дөнгөж 17 тий. Тэгэд хинт ч өөрийгөө илчлээгүй. Хамгийн сайн найзууд нь ч мэдгүй болохоор бүхний нуух гэж жаахан хэцүү хүн л хаяа. Охин дүн байнга гал тогонд элдв шин юм хийж турших оролдох дуртай. Гэхдээ мэдээж ихэнхдээ л баг зэрэг фейлдэст. Дөрөв найз нэг нь машинтай. Тэгээ хичээлдээ явахдаа нөгөө хідээ нэг нэгээр нь түгээд л манад 10 жилийн хүүхдүүд ингэж хичээлдээ явдаг байсан бол яах байсан болов? За ингээд Америкийн жирийн нэг ахлах сургуулийн амьдрал. Гэхдээ энгийн байдал нь хүртэл дэмдээ өнгө нэмэстэй үзэсгэлэнтэй энд тэнд гарууд үнсэлцээстэй тоглож наадах наадад хичээлээ хийх нь хийгээд уцаа шагаагаад лайфагч хичээлийн нэг өдөр тэгсгээл өнгөрчих. Орой гэртээ харьсан аав нь өрөөнд нууцаар дуудаж оруулснаа ээжд нь зориулаад айн баярын бичлэг хийснэ үзүүлэхээ санаатай байсан юм байл та хөөрхий. Тэгсэн бүр нэг дөнгөж эдит хийж сурч яваа 2 3 дугаар ангийн хүүхэд хийчмээр хачин юм хийгээ ачиж. Тэгээ яах вэ? Ээжийнхэн мэдрэмжийг аавынхаа ч сэтгэлийг бодоод бичлэг эдитлэх ажилтнанд туслах юм л. Орой нь өрөөндөө найзтайгаа видео колдод байж идэл. Hey Simon, чи тэр нөгөө сургуулийн чат румд оруулсан нэг ижил хүссэн залуугийн постыг харсан уу гэж мэгвэ. Simon бол ижил хүснүүдийн тухай мэдээ амар дотн тусна үсттэй. Баярлах шахуу харсан харин нэг залуу нэрээ нууцлсаагаар өөрийнхөө талаар жаал ярьж, урамшаад шууд л нөгөөх рүү чи имэйл бичлээ. Мэдээж өөрийнхөө бас нууцлж байгаад би ч бас ижил хүстэй инээтрээ гэл өөрийнхөө баахан мэдрэмжүүд энтрийн талаар бичиж ирэх үү. Маргааш өглөө сэрснээсээ хойш нөгөө залуугаасаа буцаад имэйл бичгийг нүдэн ширэгдэл хүлээсээр пүза ирлээ шүү. Эцэст нэг юм бичилцэж гарлаа штэ. Тэгээд би ингэсэн тэгсэн аах өөрийгөө тэгж мэдсэн бла аах нэг охинтой уг нь үерхэж хэлсэн дааж үнэхээр болохгүй юм байлээ гэж мэгэн. Нөгөө залууга тэгээд яг хин болоо гэсэн бодлоор сургууль дээр аль болох хам гей байж болох гэсэн залуу болгоныг сонж өстө. Нэг удаа номын сангийн ком дээр нөгөөхтэйгөө чатлж байгаад гарч явахдаа аккаунт гаргахаа мартаа явцсан байдгийн. Тэрийг нь яа нэг дайлж исэн үлийн молж хараад баахан скриншотыг явуулчихдгийн. Саймон өөрөө анзаараагүй болохоор юугаач бодох вэ? Өөр зүйл тухайн налдуураад таг. Манай эдтэй байнга шахуу нийлдэг бас нэг maybe gay байж болох үс гэмээр царайлаг хар залуу байдгийг. Өөрийнхөө нөгөө чатладаг залуу муу юм болоо гэж бас жаахан гадарлаа. Гайгаар гэж нөгөө скриншотуудыг авдаг залуу дайлжичаад яг Саймон яраас нэгсээр ирдэг. Яг угтаа бол уг нь нөх муу санаатай хүний муу үз гэсэндээ энтер биш. Харин Саймоны эмэгтэй найзад нь тунчиг сайн. Тэгснээ Саймоны энэ нууцыг жаахан муухагаар ашиглаж сүрдүүлж байгаад өөртөө туслах гэсэн санаатай юм байж л. Гэхдээ мэдээж охин найрах аргач гэлээ найзыг сүрдүүлж ийм балиар аргаар охин найрах гэд байхад яах вэ муу сууг. Ингээд албан шахалтаар нэг тэнэг багид өөрийнхөө сайн найзыгаа шахах үйл хэрэгттэй ажиллагдваа гэж. Манайхны гадуур шоудгийг бодвол Америк өсвөр насныхан байнга нэг нийт үдшилт зохиож гоё баярлцгаана бас. Өнөө балаа бандыг найзуудынхаа дүр хувиргах партид урьчихсан чинь хүүхний плаж банзал өмсөд ирчихсэн ч байх шиг. Үгүй мэдрэмж муутай мэлээ хойлог амт чи өөр хин нэг сүрдүүлж үжил охин найрах нь аргагүй ч юм аа да баг. Гей гэж гадарлаад байсан нөгөө дажгүй найз нь үдшилт дээр охинтой үнсэлцэж байснаар Саймоны хамаг хүлээлт мөн байж магадгүй тий гэж бодож байсан ганц таамаг нь талаар болов уу. Тэгэж жаахан хутраад хэсэг согтсон амтан ганц найзараа төшүүлэн барин гэртээ нэг марив. Маргааш нэг жижигхэн цайны газартайсан царайлаг зөөгч залаг бас гейм болов уу? Миний нөгөө харьцаад идэг залуу муу юм болов уу гэж харандаас. Ер нь яг тэр нууцлаг ноёнтог хийм бол гэсэн бодлоор киноны турш нийт бүр бараг 5 6 залууг тэр хүн юм болов уу гэж таамаглах жишээ нь. Дараа сургуулийн хөл бөмбөгийн тэмцээний үеэр нөгөө зөөгч залуудаа дахиж таарад хөөх юм яриад аваа байгаад энэ удаа гэж бодж идэл. Нөгөөх нь харин үний эрэхтэй Саймоны эмэгтэй найзыг сонирхож байсан. Тэгээ Саймоноор дамжуулж өөртөө холбогдох санаатай байсан юм бэлээ л бас. Зөөлөг гэж. Саймоны хувьд дахиад нэг фейл. Лайт хүн сэтгэл санаагаар умчихсан хэцүү байхад нөгөө хончин ирснэ. Мэн яг чи туслаач гэд хуцаад авахар нь Саймон угаасаа ч яхан тэл тэрсэн байсан болохоор нөгөөхтэй хандаад өөртөө ихтгэлтэй шууд дайр. Эсвэл бүр бол гэж хэлээсэн. Нөгөөхөн тэрийг шууд утгаар хүлээж авч ойлгоо. Тэмцээ эхлэхийн өмнө стадиум даяараа бүгд босчихсон төрийн дуулж байтал тасалж орж ирснэ. Саймоны найзад шууд сэтгэлээ илчлэнээс. Эби бүр тааг байдалд орж ичиж улаагаад нүүр хийх газаргүй боллоо. Шууд татгалцааш. Тэгсэн удсангүй тий. Тэр режект хийлгэж хаягддаг багийн шарандаа шууд Саймоны хамаг нууцыг сургуулийн групп дэлгэж хаяад хилтэй устдаа бүгд мэдээд эхлэв. Сургууль дээр бүгд нэг л таагүй харц шидлээстэй. Сүүлдээ бүр элэг дог хийгээд дийлтгэж байл. Гэхдээ хориг хорор гэдгийг үлгэрээр ч юм уу. Эсвэл одоо юу ч хэмээр юм битээ. Зовлонгийн түргэн гэж өөрөө хинт хизээ хэлж илчлэхээ мэдэхгүй нэг л уучраа олохгүйсэн Саймон. Нууцыг нь хэдий өөр хин нэгэнд дэлгэсэн ч хэлээ. Нэг нь бүгд мэддэг болчихсон болохоор бас ч гэж
хонгос суларсан тайван мэдрэмж аваад амруул. Өөрөө ч тэрийг одоо бүрэн хүлээн зөвшөөрөөд гэрийнхэндээ ч хэлээд тэдэр нь ч бас жоохон хүлээцтэй гоёор хүлээж авлаа. Нэгэнт л бүх зүйл ийм болсонд бүр цайрч цагаандаа гарахаар шийдээд өнөө бүр анх чаддаг байсан нууц гей ноёнд на болзоонд орж хин гэдгийг нь мэдхээр сургуулийн группт пост хийлээ. Нэг хөөрхөн романтик паркт ганцаараа алсын харагчдаар хүлээж бай. Хэрвээ чи ч бас өөрийгөө илчлэхийг хүсэж байгаа бол над тэр ирээрэй гэж мэгээд тэгсэн яасан гээ. Нөгөөх нь ч гэсэн эцэст нь ирдэг юм бэ. Тэгсэн анх нөгөө яг мууийн болов гэж хамаглаад байсан царайлаг найз нь байсан байдаг байгаа. Ингэж л бүх юм илчлэгдэж байх ёстой бүхэн байр байрандаа орлоо гэж. Энэ удаагийн кино таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Дараагийн киноор уулзлаа. Түр бай.